Өвж аварж байгаа юм сайхан үг гэж яриа хэлж чадчих. Тэгээд энэ сонин өдрөд өрсөнд их баярлаа. Орж байгаа байх баяртай байна. За, зөө турхан болсоочхоос өөрөөр зүгөө сууж чадахгүй. Марч дээр очиж багч гэсэн тусалцоо зүйл яа гэж ингэж бодсон. Энэ монголчууд ярьдаг штеп. Тэмдэж явахт нь тэнгэр туссан, тэнгэр явахт нь тэмээгээр туснаас илүү гэж. Тэмэл зарчмаар хөдөө очлоо. Энэ бол зүгээр нэг ядал биш бас олон хүмүүсийг араасаа дагуулсан гэх юм уу. Эсвэл ард түмний турхамцаа суудлыг шийдэд ямар нэгэн гарц шийдэл болоход нэг бодод улсан гэх юм уу. Ийм л томилт улсан болов уу гэж боддог. За, олимпийн хувьд бол мэдээж яг Евроспортод дуртай, монголчууд спортод дуртай харьцан одоо ийм хчлөөтэй болцоод байгаа дээрээ манай дүүнэр, манай гэрийнхэн ярьж яад ер нь тэр өвлийн олимпиг орч үзье гэсэн юм санд гаргасан, тэрийг дэмжсэн ошиж үзлээ. Мультиг үзэхэд би олимпийн хоёр нээлтэнд оролцсон юм байна. Бээжинг олимпийн нээлтэнд оролцож байхад бол монголчууд ирэх хэрэгчгээд бусдаар төрөлхийн тэргүүнүүдтэй хамт тусгаар юм зарсан байранд сууж тамист маань гарч ихтэй гараараа даллаж нэмчилж ирсэн. Сая жилийн үзэгч маягаар тэр олимпийн нээлтэнд оролцож байхад бас нэг өөр сэтгэл төрж байна. Тэр ямар сэтгэл гэхээр яг тэр хүмүүсийн дунд сууж байхад бол тэр хөөрөл, тэр баясал, тэр заавал өөрийнхөө тамирчид гарч ирэхээр босож гараад алддаг биш. Аль ч хэрний тамирчид гарч ирэхэд босож гараад алддаг. Ийм одоо сайхан хөөрөл дунд, баясал дунд сууж байхад бол бас нэг өөр мэдрэмж өнгөрч байгаа. Манай тамирчдын хувьд бол яг л чадлаараа л оролцлоо гэж би ойлгосон. Тэгэхээр манай Монгол улс бол бас биентмэр спортоос үлдэх асуудал руу орох юм бол их болчинтой байна л да. Бие хүчтэй байна, ашигналт мэдрэгтэй байна. Гэхдээ тэрийг оюуныхаа зүг одоо зөвсөлтөөр хөгжүүлэхгүй бол зөвхөн нэг удаагийн ял гэм шиг үнэ хэрэг дээрээ холын зорилго дээр бол ялагдуулж хөрөгчсөн ийм бодгомжтой байх болов уу гэж бас бодож байна. Та чинь малчны содор олш байгаад нам гаргаж ирсэн. Тэгэхээр энэ үл ер нь зайлшгүй идэхний анхаарах том төвдөө, том төвжил гэдэг үдэг хайдсан байх шиг. Тий, яг энэ нэг санаачлууд бид дотроо бодож сүмс бодож байгаа юм. За, малчт маань энэ зур техникийн үед бол очиод уулзахд бол мэдээж нэг хүрчлээ гэж баярлаж хүндэтгэн хүлээж авч байна. Гэхдээ зовлон зовлон хуваалцах хэрэгтэй бол одоо бид банкнаас хичээл авсан байгаа. Энийгээ төлж чадахгүй. Гэхдээ энийг одоо төрөлдсөд хөнгөлж чөлөөлж өгөх хэрэгтэй байна. Тэр хохирлтой нь уйлдуулж. За, аюутны төлбөр бол малчдын зээлийн 60% гэжэлдэг. Энэ бол 100 төгрөг зээлсэн байлаа гэхэд 60 төгрөгийн хөвгдийнхаа сургуулийн төлбөрт малчин үр хөвгдөг байх нь вэ штэ. Тэгэхээр тэр аюутны төлбөр бол намар цагт бол хүндэрчл таараа. Тэгэхээр тэр нээс өмнө аюутны төлбөрийг бас хөнгөлөгч хүлээх ажлаа шийдэж өгөөч гэж. За, 3 дугаар тул ерөөсөө зод болно гэдгийг ялангуяа сайн малчин хүмүүс ярьж байна. Тэр зодтой сайн тэмдэж байгаа юм уу тийг давж байгаа уу гэж ярьж байна л да. Одоо малчин бид нар бол болоод чадхад хараа юм зодтой тэмцээд байх юм. Энэ төр зэрэг ингэж болдгоо мө гэж. За, яах вэ гэхээр үгүй зондоо өвөл руу газар бол өвөл зод бол таараа штт. Тэр бол их нуугаад байгаа ч юм биш. Тэгэхээр зондоо өвөл сургаагүй гантаа байсан айнгуудын малыг малчтаас нь худалдаж аваад тэр цэцэрлэгт байдг юм уу, сургуульд байдг юм уу, албан байгуулалт гэдэг юм уу, зах зээл дэж гэдэг юм уу борлуулаад мөнгө цуглуулад нэг хэсгийг малчтаа тэр үл амьдрахт нь хэрэгтэй хэмжээнд нь хөргөж өгөөд үлц мөнгө нь хадгалж өгөөд тэгээд зам болоход бол тэгж маар тэр өөр одоо аймагуудад малын харагдал багтай аймагуудаас малын аваад ингээд тэр малчтаа малжуулж болдгоо юм уу? Энэ тэр ингээд зохион байгуулалтын ажил хийхэд болмоор юм шиг санагдах энэ санаачлан дутаад байна уу? Эсвэл олж харахгүй байна уу гэж ингэж асууж юм лээ. Одоочтой зүйл. За, бас нэг асуудал бол ерөөсөө энэ улсын мал эмнэлгийг өнөөдөрний сүүлээр хөвчилсэн нь том алдаа болж. Нэг үндсэн хуулийн мал төрийн хамгаалтанд байна гэдэг чинь энэ улсын мал эмнэлгийг хөвчилснээр бол тэр залт бол цаад утгаараа бол зөрчигдсэн юм байна. Улсын мал эмнэлэг байхгүй болсноос хойш мал давжаарсан, малын чанар муутсан, заримдаа эмнэлгийн хөдлөлийг даваад гарах хэрэгтэй мал байна. Хөлдөө тосход өгч очих шиг. Тийм учраас улсын мал аж ахуйг мал эмнэлгийг бол яардтай дахин байгуулах хэрэгтэй гэсэн ийм зүйлийг ярьж байна. За, тэгээд малчин гэдэг бол ер нь мэрэгжил болсон байна.
малаа эрчимжүүлэн хагас эрчимсэн аж ахуй байгуулах гэж байгаа бол малчин хүнийг мэрэгчл гэж үзээд тэгээд та Хөлгийн Баатар Очиргоо гэж бид ярьдаг байсан. Очиргоо бол малчин гэдэг мэрэгчлийг л илэрхийлсэн хүн. Төрөөч нь мал гэж нэг зүгээр малаа дагсан хүн байж болохгүй. Малчин гэж малаа дагсан хүн байж болохгүй. Тэгэхээр малчин гэдэг нэрвчлийг орон сурлын яам бүр стандарт баталж тэгээд хөдөө аж ахуй сургууль мэрэгчлийн сургуулийн үйлдвэрлэлийн төвүүдэд энэ мэрэгчлэр хүмүүс сургадаг. Тэгээд мал гэж гаргадаг болохгүй бол зүгээр одоо манай хөт том боллоо, манай ахын том боллоо, тустай айлгой болж байгаа юм байна гэд хэдэн мал тасалж өгөө. Тэгээд тэрийг малчин болчлоо гэж бодож байгаа бол том энд төрлийн байна гэж сая бас энэ зүйл харуулж байна. Би тэгээд засгийн газар тантаж малчтыг малын хохирлтой нь уялдуулж энэ өрнөөс нь хөнгөлөлт хийлүүлэх ажлыг авч үзээч. За дээр нь оюутны сургуулийн төлбөрийн асуудал дээр бас малынхаа хохирлтыг хөгжүүлж уялдуулж хөнгөлөлт хийлүүлэх ажлыг хийгээч. Малчин гэдэг нэрийг бий болгооч. Сургуулийн програмд оруулаач. За дээр нь улсын малын нэрийг байгуулаач. За зууданд урьчилж бэлддэг болооч. Одоо энэ зүгээр зөвхөн гантай аягууд дээр зам болох эрхчил эрх өвөл зодуулах нэ гэж бодож л одоо сая хийсэн зарчмаар энэ шийдвэр зарчмаар ажиллаж хэрэгж хандаж хэлж байгаа гэсэн өдрийнхэн уншиж бас энэ саналд танилцж энэ саналыг тусгаж өгөр олон цагаан сандуудыг тусгаж угаад дөрөвтө зүйтэй шийдвэр авах хаа гэж бодож байна. Манай улсын хөлөөж аангууд бид нэр таны дарыг хэлэнгүүд нь өсөлдөлтсөн. Энэ хоног бид нүдэжтээс бас нэгэн цагтлаа авсан. Интернетээс авсан гэмээрс нэгэдүүд асуултууд байгаа. Хөлөөс тагнад багтаа хариулах юм болно. Улсууд их баяртай бид нар асуулт зогцолж өгсөн байгаа. Тэр мөрөнд тэгэл яхах хүмүүс төр хүмүүсийн сонирхолд асуулт тэр хазар жоохон байхгүй хариулахгүй гэдэг юм чи бол. Энэ хэрнээ бодох үе нэрийг читэх нь хариулахгүй. Бол зүгээр хариулах гэж байна. Нэг Монгол сай улсын лан зинжил айтэн дэлгэх тухай нэгэн тогтоо тааруулж ирсэн. Мянган хөгжлийн сангаас 290 сая Америк доллар асуудлыг шийдсэн ч гэдэг юм уу, одоо их хөрөнгө гэдэгсэн ч гэдэг юм уу. Тэр бас би ингэ сонссон юм аа, ерөнхийдөө хүмүүсийн холбоо байгуулсан ч гэдэг юм уу, нэг юм минут явах юм. Зүгээр ч би таныг үдэлхий танихсан хүн гэж боддог. Тэг яг энэ бол их том сайх үгээрийг хоёрлаа гэж үнэлж байгаа. Тэгтээ энэ бүх ажлыг бол хийхдээ өөрийгөө таниулах гэж ерөөсө бодож ирэв. Энэ Монголыг таниулах юмсан, Монголын ард түмнийг таниулах юмсан. Тэгээ Монголынхаа түүхийг зүг зүйтэйгээ дэлхийд дахин ойлгуулах юмсан гэж. Ингэж л явсан. Тэгэхээр Монголыг таниулахыг зүтгэх юм бол тэгээд ямар нэгэн байдлаар өөрөө танигдгийл болт юм байл. Өөрийгөө таниулахыг зүтгэх юм бол өөрийгөө ч таниулж чадахгүй, Монголооч бүр таниулж чадахгүй тэгж хотддаг болов. Тийм учраас бол ердөө л Монголыг таниулах гэсэн оролдлого. Тэгээд Монгол маань ямар нэгэн байдлаар энэ хугацаанд илүү танигдж ялангуяа илүү зүгээр нэг танигдах биш бүр эргээ танигдах ийм одоо үйл явц өрнөсөнд бол би бас дотроо баяртай байдаг. Тухайл бол дэлхийн төр зөхийн төрлүүдэд хамтж их Монгол улсын тухай, эдийн чимшийн тухай санал бодлоо ирүүлээч бичиж гэж хандсан. Хамгийн эхлээд энэ саналыг Египтийн эрх хэж Мубарак хүндэтгэлээр хүлээн авч ирүүлсэн. Дараа нь Францын эрх хэж Шрак гэх зэрэг. За ингээд Америк, тэгээд Орос, тэгээд одоо Солонгос, Япон, Европын олон орнууд, Арабын олон орнуудаас энэ сайхан сэтгэлдлүүд ирсэн. Би энийг бол нөгөө тойроо замаар шууд ус утгаараа улс орныхоо тусаа тогтлондыг хэрэг хязгаарыг үүх түүхийг баталгаажуулсан томоохон ажил болсон болов уу гэж бодно. Тухайн орны төр засгийн тэргүүн яг ажиллаа хийж байхдаа албаа хасж байхдаа Монгол улсыг, Монголын ард түмнийг манай эзэн чимшиг үнэхээр том хүн байсны зүгээр нэг тийм хоос үгээр биш. Гур тодорхой судалгааны үндсэндээр толгуурлаж угаад хэлсэн байгаа нь бол сая миний хэлснийг батлж байгаа болов уу гэж бодож байна. Ширак хэрэглэжий хэлсэн үгэнд бол Монгол ёсоор инх таймер зэрэгцэн орших, инх таймер амьдрах тэр зарчмыг шингэсэн үед тэр их Монгол улсын үед дэлхийд дахинд нэвтрүүлсэн гэсэн ийм нэг үгээр байхад л эн Монгол улсын тий үнэ одоо хөлийн жишүүлсэн үнэлт үнэлт юм болов уу гэж би багтаа бас боддгийн нэрогийн дэлхийн түүхсэн олон бит ном гарч бид бас тэрийг сонирхож уншижсэн. Ганжигээ тэр охиндоо зориулж энэ номоо бичсэн боловч үнэ хэрэгтэй хүн болгонд зориулж бичсэн байсан. Тэрэн дээр эдэн чигсийн тухай эрэгдлээс дүгсэн үгэл байхад л хүн болгонд татаж за Ганжи гэж юм мундаг хүн манай эдэн чигсийг ингэ сайхан зөв зөв зүйтэй харуулж ингэ бичсэн байна гэж
Тэгэхээр ганцхан ганжигийн хэлсэн зүг зүйтэй цаах үгүй байсан.